төслийн гүний урхаан бүтээн байгуулалтын зардал 145 тэрбум Америк доллар буюу 4 тэрбум төгрөгөөр хэтэрчээ. Мөн ашиглалтанд орох хугацаа 22 сараар хойшилсан. Төслийн гүйцэтгэгчид шалтгаанаа хөрсний чулуу геотехникийн нөхцөл гэж тайлбарлаад байна. Сүүлийн 5 сарын хугацаанд хөндлөнгийн шинжилчд нөхцөл байдлыг судлахад геотехникийн асуудлаа шалтгаалаагүй гэсэн дүгнэлтийг гаргасан байна. За өнөөдөр засгийн газрын ажлын хэсэг мэдээлэл хийж хариуцлага тооцно гэдгээ мэдгдлээ. Зардал их хэмжээгээр нэмэгдэж ашиглалтанд орох хугацаа хойшилсан шалтгааныг Rio Tinto компани 2019 оны 7-р сард засгийн газар танилцуулсан. Ингэхдээ өрчлөлтөнд тааварлах боломжгүй геотехникийн нөхцөл байдал буюу гүний урхаан чулуулгийн онцлогоос олж зардал хэтэрсэн гэж тайлбарласан юм а. Харин хөндлөнгийн шинжээчдийн баг энэ оны 3-р сараас 8-р сарыг хүртэл ажиллаж судлаад геотехникийн асуудлаас болж хойшлоогүй зардал өсөх шалтгаан байхгүй гэсэн дүгнэлт гаргажээ. Энэ хөндлөнгийн дүгнэлтийн хэр зэрэг одоо бодтой юм бэ гэдэг тал дээр бид нар бас дахин одоо дүгнэлт гаргуулсан байж байгаа. Энэ дүгнэлтэд танилцуулсан. Үүнд болохоор л одоо оюутгаанд одоо төслийг хэрэгжүүлж байгаа Rio Tinto компанид тухайн үед project manager хийжсэн Alan Moss зэрэг одоо маш туршлагатай ийм олсууд бол бас давхар дүгнэлт гаргасан. Ингээд үндсэндээ бол энэ Монголын засгийн газрын одоо зүгээс энэ хамтран ажиллах гэрээ байгуулсан хөндлөнгийн шинжилгээний дүгнэлтийг бол хүлээн зөвшөөрсөн байж байгаа. Тэгэхээр бол үндсэндээ одоо бол гэрээ хилцлийн асуудал одоо цаашдаа энэ нөхцөл байдал тулгуурлаад явагданаа гэсэн үг. Хөндлөнгийн шинжилгээний багт Америкийн нэгдсэн улс, Канад, Австрал, Чили зэрэг улс орноос 70-р чиглэлээр мэрэгжсэн хүмүүс ажилласан. Зэсийн томоохон төслүүд дээр 20-40 жилийн туршлагатай бидаас 8 шинжээч багтжээ. Монгол Улсын засгийн газрын зүгээс Rio Tinto компанитай ашиг сонирхлын хувьд зөрчилгүй шинжээчийг олж ажилуулсан гэдгийг хэлж байна. Одоо шинжээчний дүгнэлтийг оюут толгойн төлөөлөн удирдах зөвлөл хэлэлцэх юм а. Энэ хүү дүгнэлтийн хүрээнд гарсан асуудлыг бол хувьцаа эзэмшигчд болон оюут толгойн төвүүд цаашдаа авч хэлэлцэн. Мөн цаашдаа 70-р бүтээн байгуулалтад дахин одоо ийм зардлын хэтрэлт төслийн менежментийн алдаа гаргахгүй байх талаар ямар арга хэмжээ авах вэ? Ямар засаглалыг сайжруулах ямар арга хэмжээ авч ажиллах вэ? Төслийн хувьцаа эзэмшигчүүд Монголын тал эрдэнэ соёлгоон зүгээс бас яаж ажиллах вэ гэсэн цаашдын арга хэмжээнүүд бол агуулдаж явах аа. Хуцаа хэтрэлт юунаас болов гэдэг дээр бол нэлээд дэлгэрэнгүй дүгнэлт гарсан. Нөгөө талаас яг зардлын юунаас болж хэтрүү санхүүгийн тал дээр бас дэлгэрэнгүй бол дахиж бас хөндлөнгийн аудит гаргах нь зүйтэй байна. Хөндлөнгийн аудит оруулаад бас яг энэ хуцаа хочимдсанаас үүдсэн энэ зардлын хэтрэлт бас юунаас болж шалтгаалаа гэсэн дэлгэрэнгүй дүгнэлтийг бас гаргах нь зүйтэй байна гэсэн бол зөвлөмжийг өгсөн байгаа. Тэгээ үүн дээр бол засгийн газраас бас оюутгын компани төлөөлөл удирдах зөвлөөр дамжуулаад шаардлагатай гэж үзсэн арга хэмжээнүүдийг ахуулахаар ажиллана. Хөндлөнгийн шинжээчдийн дүгнэлтийг Rio Tinto-гийн талд ажлын хэсэг танилцуулжээ. Зардал хэтэрсэн, ашиглалтын хугацаа хойшилсан асуудал хариуцлага нэхэх тухай хуульчид хотоотрийн сайд Нямбатар хэлсэн юм а. Rio Tinto өнөөдөр оюутгын төслийн менежментийг хэрэгжүүлснэг төлөө жил болгон 6% менежментийн фи авч байгаа бүх зардлаас. Тэгэхээр ийм өндөр зардлаар энэ менежментийг хэрэгжүүлсэн атлаа ийм их одоо хэмжээний том хохирол учрчаад байгаа энэ менежментийн багийг бид нар буруутах тийм ээ хэлцээр явцад ийм асуудлуудаа нэгтэлтэй гаргаж энд нэг буруутаа эзнийг олох шаардлага гарна. Хэрэгцээ маргааны хувьд оюутгын компани Монгол Улсын засгийн газрыг татварын маргаантай холбоотой асуудлаар Лондонгийн арбитражийн шүүхэд өгсөн. Харин Монгол Улс энэ маргаан Rio Tinto-г татаж сөрөг нэхэмжлэл гаргасан юм а. Манай улсаас гаргасан нэхэмжлэлийг энэ сард багтааж хэлэлцэн мөн Америк нэгдсэн улс болон Их Британий үнэт цаасны хооронд жижиг Монгол хүний улмын сан Rio Tinto-г буруутгаж гомдол гаргасан асуудалд хэрэг үүсгэж шалгаж байгааг ажлын хэсгийнхан мэдээлсэн юм а. Одоо амьдралын асуудал. Хэдэн өдрийн өмнө Монголын томоохон бизнес эрхлэгчид Монгол Улсын ерөнхийлөгч хүрэлцэгтээ уулзаж улс орны эрх ашигт нийцсэн олон